За 50-ыг бодъё. За өгүүлбэр нь бол дараалсан анхны тоонуудын нийлбэр. За 41 анхны тоо 6 дараалсан анхны тоонуудын нийлбэрт задарч чадна. За энэ бол хамгийн урт анхны тоонууд. Энэ бол 100-аас бага анхны тоог бүтээдэг хамгийн урт анхны тоонуудын дараалал юм гинэ. Дараалал. За яг энэ шаардлагыг хангадаг би бүр хэлхээс эхэлчихлээ. Тэгээ хамгийн урт анхны тоо бүтээдэг дараалал 1000-аас бага дараалал нь бол 953 гэдгийг бүтээд юм байна. Тэгээд тэрэнд нь 21 гишүүнтэй юм байна. 21 тоо нэмэгддэг гэсэгтэй. Тэгэхээр за 1 саяас бага юм тоо бол. Гэхдээ шаардлага нь бол хамгийн олон анхны тоо орох хэрэгтэй гэсэн дараа шаардлага байна шүү дээ. За ийч нэг жижигхэн хөрхөн ахлахнууд хийч. За бид нэр ингийн сая хүртэл анхны тоонуудыг олно. Дараа нь шалгаж болно. Тийм сая хүртэл анхны тоонуудыг мемо хийн. Бас итерашн хийх зорилгоор тэр сая хүртэл анхны тоонуудаа бас нэг юмд хадгалах хэрэгтэй. Тэгжээж итерац гэх. Тэгэхгүй бол мемо дээр итерац гэж болохгүй. Юу энэ итерац хийх гэдэг ийшээ хийчихэнгүүт хайжлах болчихно. Хайлтмын шал балаа болчихно шүү дээ. Хайлтын binary search-ээр хийчих болох ч юм уу. Анхны тоо мөн үү биш үү гэдгийг би шалгах ёстой шүү дээ. Анхны тоо мөн бол энд байх ёстой шүү дээ. Ан дээр binary search хийчих те тэгвэл мемо ашиглахгүй гэвэл за бэж болох юм. За бас нэг шийдэл юм да. Binary search гэх юм байна. Тэгээд тэгээ бодолт нь бол за юмаа бэлтчихлээ шүү дээ. Бодолт нь болохоор аяас эхлээд за би эхлээд энийг ингэж хийнэ. Ингээ хийчихнэ. Дараа нь итерацтэй binary search мөрч дараа нь хийгээ дараа нь хугацааг нь хэрцүүл. Тэгээд тэгэл энэ векторынхаа тэгдүгээр элементээс нь эхлээл n-ээс хасах нь 2 дугаар элемент хүртэл ч юм уу те n-ээс хасах нь нэгч үс явах давтна. Тэгэл нэмээд байна үстэй. Одоо дараа нь болохоор дараагийн тогтолтод нь болохоор 1-ээс эхлээд за энэ гэж үзэлт тэгвэл n айтернийх нь 1-ээс эхлээл энэс хасах нэг хүртэл тэгэл явах нь шүү дээ. Тэгээд бид нэр айдгаар элементээс жидгээр элементийн нийлбэрийг олоод яваад байна шүү дээ. Тэгэнгүүтээ энэ нийлбэр маань анхны үеэл бид нэр хэдийн урттай явж байгаагаа мэдчихэж байгаа шүү дээ. Тэрийг тэмдэглээд явсан ч болно. Тэгэл уртаа шалгаал тэгэл. Тэгэхээр нэг за сая анхны тоо гэдэг бол сая анхны тоо.
саяын квадрат үйлдэлээр хийх гэдэг юм тий. Тэгтээ болчт юм аа. Сая анхны тооч бийдгүй. Тэгээ гол нь нийлбэрийн сая гардагчгүй. Тэгэхээр айгу. Нийлбэрийн сая гарах тохиолдол айгу бага байхгүй. Бодоод үзгээд. Нэг дарааллынх нь устд нэг 100 байгаа гэвэл 100 мянга өсчих нь 100 болох. За хийгээл үзье. Нэг анхны таа болдог нэг энэ нэг юм л хэвээр нэг залийн ашиглах уу. Энийг ашиглах болоо. Залийн шиг. Тэр гоцсах юм. Ачуу. Манай нэг хаяа гаж гэтдэг. Ямар сайхан интернет байлаа да. Заач. Манай интернет ч бас биш гэж магадгүй шүү. Компайлертэй том сервер болохоор сервер нь гарч чийж магадгүй. За, вектор ашиглана. Эхний ээлжинд дараа нь юу ашиглана? Вектор map хоёулаа ашиглана. Дараа нь би map-ийн хоёртой хайлтаар солилж магадгүй. Авах гэлээд. Хэлбэрээр нэрч. Тэс үр дүнгээ гаргаад үзээдтэй харьцуулаад хурднагаагүй бол энэгээр нь л үлдчихэ. За тухайн тоо анхны тоо мөн үү биш үү? Шүү дээ те. Primes true. Yeah. Vector. Анхны тоо байвал бид нэр вектортай хийн шүү дээ. За би гэж. Энэ хамгийн сүүлийнх мөлийнхийг бол хийх хэрэг байх ч бол тийм. За. Явуулъя. Тань шүү дээ. Primes vector-ийн size асгах нэг. За нөгөөх нь болохоор ер нь бол дээр за одоо бид нэг уртаа авна. Урт бол за ямар ч гэсэн хариу болон хариу урт гэж хоёр юм байгаа. Хариу урт бол одоохондоо бид нэр юу ч болоогүй учраас тэг урттай. За хариу бол хамаагүй. За тэрнээс гадна ij-ийг ашиглаж байна. Урт гэд нэг юм авах гээд байна. Саам гэд нэг юм авах гээд байна тий. Самха. Тий. Эс гэд. За эстэй тэмцүү мэдээж клиенийх нь урт нь нэг. За тэгээд одоо ингэ шүү дээ. Нийлбэр бол ойлгомжтой. Энэ дээр нэг юм чинь. Хэрвээ энэ саяас их болчихвол биднээс дээрээс ярих зүйл байхгүй. Зүгээр
хэрэггүй биднээс ямар ч хэрэггүй. Шууд таслана. Харин одоо гол одоо бид шалгана. Хэрвээ S prime энэ S чинь prime байх юм бол бид нэр яах вэ гэхээр энэ дуртай нэмэгдүүлнэ шүү дээ. Дуртай нэмэгдүүлнэ. Тэгмэл манай шийд олдсон гэсэн үг. За би нэг урттай шийдийг ерөөсөө шийдэн давхаа гэлээ. Угаасаа нэг хэсэг урттай олдно. Тэгээд хариу бол сан. Хариуны урт нь бол манай урт. Ингээд болчих واخ. Уртаа хийчин гэлээ. Тэгээд хариугаа гаргахад л болох юм шүү дээ. Математич нахгүй байна. Слот шүү. Гараад ирсэн. Гайг байна уу те? Секунд. Бид нар одоо нэг юм үг гаргаж ирсэн шүү дээ. Уушаал өөр юм гаргаад ирсэн шүү дээ. Хотлоо шаасан байна. Нөгөө уртаа шалгах шүү дээ одоо. Real prime байвал манай урт чинь одоо олдсон байгаа урт чинь манай хариуны уртаас уртуу гэдэг тэр чухал шүү дээ. Тэгэхгүй бол нэг хоёр урттай нэг урттай юм болчихгоо шууд 20 урттай хариугаа дарах гэдэг байхгүй. Тэгж болохгүй. За нэг 2 секунд болчихно. Таархан таарчин тий. Энэ хэр удаж байна? Хугацааг нь харъя. 3 секунд. За энэ чи яаж хурцсах вэ? Энийг ч бараг хурцсахгүй хаа да. Би энд ийм юм хийж чачаас үгс амар хурдан ажиллаж байгаа. Хурдан альтэлгээд хурцсахгүй л дээ. Зүгээр энэ хад үзээд байгаа шалтгаан нь нийт анхны тооны хэмжээтэй 2 юм том сав ашиглаад байгаа даа л жохор сэтгэл дундаар байгаа байхгүй. Гэтэ энэ амар хэрэгтэй байгаа мангар хорцсогч. За энэ чиглэлээ 40 50. За 50-ыг нэг хэсгэл гадаад өгчдөө. Би нэг гэхдээ амар хорцгой гэх юм бол за анхны тоонуудаа ингэж болж байгаа шүү дээ. Энэгээр traverse хийвэл арай хурдан гэж магадгүй л. Мапера биш. Энэгээр traverse хийх гэсэн үг шүү дээ. Анхны тоогоор traverse хийх гэсэн шүү дээ. Би энэ юу хийцээ? Анхнаасаа 3.17 2.32 болж шүү дээ. 1 секунд тасаа хийсэн. За 2.37 1 секунд тасаа хийсэн. За өөр сайжруулъя л да. За уртаа хийшээ хийн. Анхны тоогоо хийшээ хийн. Ингээд явна. Уртаа нэмнэ. Анхны топ байна уу гэдгийг шалгахтаа би чинь зүгээр шууд if явчихж байгаа шүү дээ.
За зэнийг нэг хурдлуулаад байх юм. Цоцоолонтой л юм хийхгүй бол нэг хурцсахгүй юм биш үү те. Энийг юу гэдэг вэ? Ингэхээр хурцсахгүй. Хурцсах л та. Юух 0.6 секунд болсон. Дахиад 1 секунд хасаач тийм та. 1.5 ч юм. За болж л шүү дээ. Дан жоохон ноход байвал бүх сайжруулаад иж болт юм уу? Зарим юм ихч болтгүй. Зарим их юм бол сайжруулж болтыг. За 50 дугаар бодлогыг хөдлөө.